За сайн байна уу? Санан байна. Энэ удаагийн уншлагадаа тавтай Мариэл. За энэ удаагийн уншлагаар бүгдээрээ энэ харилцаанд яг юу тохиогоод байна вэ? Юу болоод байна вэ гэдгийг харж өгөх болно. За 3 групп байна. Группуудыг танилцуулъя. Групп номер 1 Далайван харах өнцөг гэдэг нэртэй ийм үзэр байна. Ларимар гэдэг чулуутай юм байна. За групп номер 2 нь Тотгошоо өнгөж харах флорайд гэдэг нэртэй ийм үзэр байна. 15-ын тоотой. За групп номер 3 Trust итгэл Ammonite Palace гэдэг гарагтай 31-ийн тоотой ийм хөрхөн үзэр байна. За хамгийн татагдаж буй үзрийг сонгоод группээ сонсорой. Групп болгон дээр нь энергийн шалгалт явагдах учраас яг зөв группээ сонгосон байна уу юу? Бас нэмэлт баталгаа уншлагынхаа ихэнд гаргаад өгөх болно. За групп номер 1 уншлагадаа тавтай Мариэл. За групп номер 1 уншлагадаа тавтай Мариэл. Та perspective буюу харах өнцөг Далайван гэдэг үзрийг сонгосон байна. 22-ын тоотой. За энэ уншлага нь загсны ордын хүн хамааралтай байж болзошгүй энэ уншлагад эсвэл мэдрэмжийн төвшин үнэн худал ойлгомжгүй болсон энэ нөхцөлд бас зүуд оролцоотой байж болзошгүй янз бүрийн зүуд далдын мэдрэмж, даалтын ертөнц холбоотой байж болно. За нэгнээ ойлгох гэх мэт иймэрхүү сэдвүүд холбоотой байж болно. За 22-ын тоноос хамтралыг бэлэгдэж байгаа, харилцааны суурийг бэлэгдэж байгаа тоо болгон байна. За бүгдээрээ сайхан энергийн шалгалтаа авъя гэсэн чинь шууд энэ 3 зэрэгээр ирлээ. Тэмдэглэлт баяр тохиох, ярилцах, сэтгэлээ нээх гэдэг ийм 3 үзрүүд их гоё энергитэй 3 үзэр гарч ирлээ. За холж байгаа дахиад суулж үзье. Групп номер 1 танд энергийн шалгалтын үеэр энийг зөв группээ сонгосон гэдэг баталгааг нь сэрхүүс нь гаргаад өгөөрэй. Баярлалаа. За баталгааг нь авъя. Ямар ч хамаагүй мэдээлэл гарч ирж болно. За групп номер 1 та яалтчгүй яг харилцаанд байгаа бололтой хин нэгэн үнтэй ярилцдаг, сэтгэлээ нээдэг, сэтгэлээ дэлгдэг ийм харилцаанд байгаа бололтой гэж харагдаж байна. Тэр сингл хүмүүс биш байх нь тий. Тэгээ гол нь бас юм романтик буюу хосын харилцааны хүмүүс байж болно. Найз нөхдийн харилцааны талаар асуугаагүй байж болно. Гэр бүлийн харилцаа биш байна. Хосын харилцааг үерхэл relationship нөхцөл байдал төлөвлөгөөний дагуу явахгүй байнгут хин нэгэн хүн чангаагаад байгаа удирдлагыг гартаа авах гэж оролдоод байгаа ийм нэг асуудал байна. Миний нөхцөл байдал яагаад миний бодсон шиг байхгүй байгаад байна вэ гэдэг ийм асуулт гарч ирж байна. За тэгээд энэ нөхцөлд хин нэгэн байдлыг гартаа хатгаад хин нэгэн зохицуулах хэрэгтэй штэ, удирдлагыг хатгах хэрэгтэй. Удирдлага гэдэг үг маш хүчтэй орж ирж байна. За энергийн шалгалт ингээ боллоо. Одоо бүгдээрээ сайхан энэ харилцаанд юу тохиогоод байгааг нь харъя. За юу тохиогоод байгааг сайхан бүгдээрээ classic rider white-гээр харцгаая. За зүүн талын хүн, та баруун талын хүн, тэр хүн гэж бодож суглах болно. Гэхдээ байран солигдсон байх боломжтой юм аа. За зүүн талын хүний энергийг харъя. Буюу таны энергийг харъя. The moon. За сарын хөзөр энэ бас нөгөө далайван гарахтайгаа холбоотой. Групп номер 1 сонгосон энэ хөзөртэйгээ холбоотой, далайван гарахтай холбоотой, сар загсны ордтой холбоотой, мэлхийн орч гэсэн холбоотой байж болно. Төөрүүд бол ямар ч үглээсэн төөрсөн байна, их мэдрэмж рүү өнгөсөн байна. Мэдрэмж нь юу гэсэд байгаа мэдхээ болсон байж болзошгүй. Сонин зүуд орж ирээд нэг сонин мэдрэмж өгдөг нэг тийм зүуднүүд байдаг да, эргэлзээ үсгэх зүуднүүд гэдэг ч юм уу. За гэхдээ зүүн талын хүн болвол буюу та энэ нөхцөл дээр ахилт гаргахад ойртчихжээ. Энэ нөхцөлийг шийдвэрт хүрэхэд ойртсон байна. Шийдвэр нь сайн шийдвэр ах муу шийдвэр ах тэр нь бол одоохондоо мэддэхгүй. Гэхдээ ямар ч ихлээсэн шийдвэрт хүрэхэд бол ойртсон байна таны хувьд. За түүний өдөр нь 5 хил гарч ирсэн. Аягийн хаан доошоо харж гарч ирсэн. Хитрхийн нарийн ширээнийг бодоод яаж ялалт байгуулах вэ? Яаж нөхцөлийг даван дийлэх вэ гэж бодсоор байгаа тэр хүн зүрхнээсээ мэдрэмжээсээ тасарсан байна.
Шууд утгаараа хийж хараад чинь. За харилцаа үерхлийнх нь энерги 8-ын зоос доош харж гарч ирсэн байна. Хичээл зүтгэл бодсонд хүрэхгүй байна. Хичээгээд болсонгүй гэдэг юм болохгүй байна. Нэмж хичээгээд нэмж нухаад бол дими гэдэг юм энерги. За гэхдээ Ace of Cups, Chariot гарч ирж байна. 10-ын сава нууд гарч ирж байна. За таны түүний гэсэн бодол ба мэдрэмжийг харъя. Бодол ба мэдрэмж, түүний таны гэх бодол ба мэдрэмж. Бодол түүний хөз рүү дандаа өсөрч гарч ирж байна. Тэгэхээр түүний хувьд энэ нөхцөл харилцаа яг одоо нэг жоохон гинтийн тааварлашгүй байдал орсон байж болцсошгүй. Бас түүнээс гарч ирж байгаа авирууд тааварлашгүй байж болцсошгүй. За түүний хувьд болохоор энэ харилцаанд яг хүснээ авч чадахгүй байгаа мэдрэмж бол байна. Яг би яг өөрийн хүснээ авч чадсангүй. Яг миний бодсноор бол биш байна. Энэ хүсэл биш. Миний хүсэл бол биш байна гэсэн мэдрэмжтэй бас түүний буюу таны хүсэл бас биелэхгүй ах шиг байна гэдэг дээр ундууцалтай байна. Нөгөө ундууцалтай. Тэг хиний энэ харилцааны хүсэл яг энэ харилцаа бид хоёрын хүсэж байгаа шигээр гоё байж чадахгүй байна. Миний хүсэж байгаа шигээр байж чадахгүй байна. Түүний хүсэж байгаа шигээр байж чадахгүй байна. За бодлын хувьд болохоор гэхдээ энэ нөхцөлийг шинжлэх, гоё олгож өгөх, шинэ уур амьсгал оруулж ирэх ийм бодол бол байна. Шинэ юм хийх, шинэ юм эхлүүлэх бодол бол байна. Магадгүй хүүхэд энэ төр хүртэл бодож иж болцсошгүй. За таны зөвхт болохоор та нөгөө нэгэ дэндүү назгаараад байна уу, тухлаад байна уу гэж сэжиглэж байгаа бодлууд бол байна. Энэ яг энийг тухалчжээ гэх нэг тийм бодол байдаг да. Тийм бодол харагдаж энийг тухалчжээ. За бас нөгөө талаараа за энэ сайн тухтай байвал байх хэрэгтэй. Түүнд яг одоо 5 дахь хэрэгтэй байна гэж та түүнийг бодож иж болцсошгүй. За таны мэдрэмж болохоор энэ нөхцөл байдлыг яаж эргүүлэх боломжтой, яг харилцаагаа ямар байлгах уу, би түүнтэй ямар connection, ямар холбоотой байх уу, яах уу гэдгээ ер нь бол тань бол их боломж олон байгаа санагдаж байна. За энэ тэр боломжуудынх нь нэг нь бүр салах нийлэгч болно. Таны хувьд бол салсан ч болох юм байна, нийлсэн ч болох юм байна гэдэг ч юм уу. Тэгээ бүр ингээд үнэхээр нэлээх их боломжууд таны талд байгаа харагдаж байна. Харилцаа жоохон хөндөрсөн ч болох юм байна, илүү дотноос нь ч болох юм байна. Гадуур ингэж явдаг болж болох юм байна, гэртээ бүгдэг байж болох юм байна гэдэг янз бүрээр таны хувьд сэтгэлд бол багтаж гин гэсэн үг. Харилцаа ер нь багтаад яаж авч явж болох юм биш үү гэх мэт ийм бодлууд бол байна. За энэ нөхцөл дээр ер нь харилцаанд юу болоод байна вэ? Нэмж харъя. Тэгээ харилцаа гэхэлэр дайжгүй ч юм шиг, тэгснээ бас жоохон доголдолтой ч юм шиг, гэхдээ ерөөхдөө бас гайгүй ч юм шиг нэг тийм энерги бол харагдаж байна. Таны the moon саргийн өдөр жоохон ноцтой харагдаж байна. Яг юу болоод байна вэ гэдэг нь ойлгомжгүй. Таны талд ер нь жоохон эргэлзээ юм сон төөрөгдөл үүссэн. За энэ Элдийн хатан хаан дахин 2 дахь удаа гарч ирлээ. За энэ Элдийн хатан хаан доошоо харцсан болохоор хийх хязгаар зурчигдхийг хэлж болно. Амар хитрхийн бас нөгөө юу наг гэж ярьдаг да, наг ингээ чайг тавгуулсангүй чи ингэсэн тэгсэнгөө би чамаа ингэж ийм байдлаар бас хэл хязгаарт халтахыг илтгэжээж болноо. Элдийн хатан ба ханхүүгийн саваагийн хоёулаа ялангуяа нийлэхээрээ тэгээд энэ гэдэг энерги нь хинийгаа ядрааж байгаа гэсэн утга бас байж болно. Яг шууд утгаар бол тийм утга байж болно. За нөгөө талаараа хинийг айгүй зохисгүй үг хэлсэн, ашигласан байж болно. Эсвэл ирээдүйн ирмэлцлэнээс унтарсан байж болно. Ийм энерги харагдаж байна. Гэхдээ сэтгэл бол айгүй хүчтэй, маш хүчтэй. Энэ Ace of Cups 2 дахь гарч ирж байна. Тэргүүн аяга. Энэ тэргүүн аяга гэдэг нь хайр дурлалыг бэлэгдэнэ. Сэтгэл байна. Сэтгэл маш их байна. Таны талд ч байгаа нөгөөний талд ч гэсэн маш хүчтэй байна. Энэ ялангуяа Ace of Cups энэ хүний талд гараад ирсэн тий. Тэгээ энэ хүн яа сэтгэл хөдлөлтөй холбогдож чадахгүй нэг л нөө хитрхи бодоод байгаа. За нөхцөл байдлыг яаж даван туулах уу, өөрийгөө яаж алах уу, харилцаагаа яаж алах уу, чи яах вэ, энэ нарийн ширээнийг нь яах вэ ингээд бүр бодолтой орсоор агаад сэтгэлээсээ ер нь тасраад байгаа тал нөгөөнд нь харагдаж байна гэсэн шүү. За нэмэлт мэдээлэл харъя. Нептун 70 доошоо харж гарч ирлээ. Таны сонгосон үзэр гарч ирж байгаа гэсэн үг. Vision алсын хараа. Тэгэхээр алстаа яах нь ойлгомжгүй юм манаралтай байна.
Тийм харилцааг алстаа яах уу, болох уу, үргэлжлүүлэх үү гэх мэт иймэрхүү бодлууд асуудал амар үүсгэж байна. Алстаа салах уу, харилцаа юм хатуу харилцаатай авах уу, зөвлөл харилцаатай авах уу, ажил төвсг харилцаатай авах уу, гэр төвсг харилцаатай авах уу гэх мэт ийм харилцааныхаа ирээдүг яах уу, хаашаа чиглэмээр байна, юу болгомоор байна, юу хиймээр байна гэдэг нь тодорхойгүй тодорхойгүй болчингууд яг одоодоо яаж би явж явах вэ, нэгэнтэйгээ яаж харьцах вэ ч гэсэн ингээд жоохон үр шимэггүй болоод гэдэг ч юм уу те, ингээд ийм жоохон сонирн болоод байна. Алсын яран байхгүй болчихлоо. Тэгэхээр үүн дээр одоо сахиусныхан зөвлөгөө, карий сахиус нь юу гэж зөвлөх вэ? 0-29 сахиусны тоо харагдлаа. 18-20 0-29 гэдэг чинь нийлэгдээд 20 гэдэг тоо болно. Ер нь л учраа болоход ойртоод байна шүү. Four swords гологдлтын шарах. Гологдолт байгаад байна. За энэ гологдолт байгаад байна. Гэтэ энэ харилцаанд нэгнээ голсон зүйл гэхээсээ илүүтэйгээр өмнөх харилцаанууд, өмнөх туршлагуудад гологдолтыг мэдэрчсэн зүйлс энэ харилцаанд нөлөөлөд байна. Өнгөрсний гологдолтын дурсамж энэ харилцаанд нөлөөлөд байна. Юм одоо хуучин идэлцэн гологдолтын шарах гэсэн үг нөлөөлөд байна. Энэ байхгүй болчвол тойрын ирээдүйдээ яах, одоодоо яах нь нэлээд тодорхой ойлгомжтой болоод өгөх болов уу гэж би бодож байна. За өөр сахиус нь юу жилмээр байна? Гурван элтийн хуучны шарах. Энэ хуучны шархууд байгаа даа. Энэ хоёр үзэр ингээд дээшээ харцсан байсан бол нэгнээ шархлуулчих гэсэн утга болно. Гэтэ энэ хоёр үзэр доошоо харцсан байгаа учраас энэ хуучны шарах. Нэгнээ шархлуулсан гэхээс илүүтэйгээр магадгүй та хоёрын харилцаа 10-20 жил үргэлжилж байгаа харилцаа болвол нэгнээсээ авсан шархын талаар мөн байж болно. Гэтэл энэ харилцаа шинэхэн харилцаа болвол те 1 жил хэдэн сар болж байгаа орчим харилцаа болвол тийм бол хуучны шарх нөлөөлөд байна гэсэн үг. Page of Pentacles. Тэгээ энэ хуучны шархууд ангаагдах зорилгоор олуулах гэхүү ил болох зорилгоор ингээ гарч ирээд байна. Воо би ийм шарах байна шүү. Намайг тоогоорой, энэ шархыг тоогоорой. Энэ шархтаа нүүр тулаараа зохицуулж өгөөрэй гэсэн энерги бол байна. За бас энэ харилцаанд хоёр хоёулаа өнгөрснөөсөө сурсан зүйлсүүд, өнгөрснөөсөө олж мэдсэн зүйлсүүдээрээ нэгэндээ өнгөрөх гэдэг ч юм уу те. Нэгэндээ гайхуулах, би ийм туршлага сурсан, ийм зүйлийг мэддэг байсан. Би ийм л хүн байгаа зү гэх мэт ийм жоохон өнгөрөх энерги бол байна. Өнгөрөхийг хүсэж байгаа энерги те, өөрийгөө би зөндөө юм олоо мэдсэн гэдэг энийгээ үзүүлэхийг хүсэж байгаа энерги бас байна. Гэхдээ энэ асуудал үүсээд байгаа нь хуучны шарх тоогдох гэдэл гарч ирээд байгаа. Хуучны шархыг ангаах боломжууд гэж харж болно юм асуудал үүсэж байгааг. Six of Swords те гацаанд орох. Тэгээ энтэйгээ уулзраа болохгүй болохоор гологдлтын шархтай уулзраа болохгүй болохоор л гэд нэгэн асуудал байман давтагдаа те эсвэл ерөөсөө харилцаа урагшлахгүй ч байгаа юм шиг ийм мэдрэмж төрөх боломжтой. Eight of Pentacles, 8-ын зуус энэ дахиад гарч ирж байна. Энэ ерөөсөө нухах ажил биш ээ. Энэ ингээд хоёлаа let's work on this together гэх хосоо тэгж ярьдаг. За хоёлаа ажлын хоёлаа ярилцаад болгоо уучраа олъё. Хичээ хоёлаа харилцааныхаа төлөө хичээ гэдэг ийм энерги байдаг. Да энэ энерги засахгүй. Энэ энергийг нь харилцаа гийгүүлэхгүй. За хоёлаа хичээ ингээд сайн ярилцъя. Сайн уучраа олъё хоёлаа. За яасан чамд инглээр ингээд болж ирэн гэх баг. Энэ болохгүй. Тэгээ за халаа би гэрийн ажлаа айгуу сайн ажиж болохоор ингээд санхүү болго ажиллаа сайн ачих гэдэг. Энэ юусоо биш ээ. Энэ харилцааны асуудал нь юусоо энэ биш байгаа даа. Энэ хичээх зүйл бол биш байгаа даа. Тэ энэ хичээх тусам бохимдох болов уу? Хичээгээд хахад болохгүй байхын хичээгээд хахад яагаад ингээд ийм нэг асуудал дахин давтагдаад байна гэдэг ингээд бохимдох асуудал үүсэх болов уу? Яагаад хичээх нь болохгүй байна вэ гэхээр энэ өнгөрснөөс авч ирсэн гологдлтын шарах байна. Гологдсон, rejectлүүлсэн шарах байна. Тэр нь болохоор ингээ нэгэндээ өнгөрмөр санагдах, нэгэндээ өөрийгөө гайхуулмаар санагдах, махтаа сонсмоор санагдах юм хитрхийн наалдамхай байдал болж илэрх гээд байна. Тийм гологдлтын шарах байна уу? Энэ айгүй энгийн уншлага байна манайхаа. Групп номер 1 гологдлтын шарах байна. Энэ л хамаг асуудлуудыг үүсгээд байна. Энэ далайн ваны зүүд мэдтэй нааш цааш нь ойлгомжгүй ирээдүйд одоо яах вэ гэдэг юм ойлгомжгүй нөхцөл үүссэн байгаа нь ерөөсөө хуучны шарах. Хуучны айлыг харилцааны дурсамж байна. За энийг яах юм бэ гэхээр толиноос галдаж болно. Олон удаа толиноцголдох шаардлага байж мэднэ. Энэ шарх нь гарч ирэх болгонд нь л мэдрэгдэх болгонд нь л толиноцголтаад байвал
нэмэтгэж зэгцэр чинь тэр нь хамгийн амархан арга гэж би зөвлөнө. За бусдаар бол арай тийм нөгөө нэг одоо юу гэдэг нь те логик бичиг баримтын үед арай баттай ийм барьцтай арга гэдэг хүмүүс тэг судлаачаар орох бас байж болно. За дотоод хүүхдийн сүүдрийн хангалтын бясалгалууд байж болно. Маш олон аргууд байгаа би бол толын дасгалыг санал болгоно. За маш сайхан ойлгомжтой. Одоо бүгдээрээ нэмэлт хэсэг рүүгээ шилжиж, нэмэлт хэсэг дээр нь болохоор сахиусны харилцааг дэмжиж гинөө дэмжихгүй байна уу гэдгийг харна. Бас энэ харилцааны хамгийн сайхан гоё зүйл юу вэ? Тэгээд таны мэдэхгүй байгаа онцгүй зүйл юу вэ гэдэг юм талаас нь харж өгөө. За хэрвээ та нэмэлтийг хоо шийдсэн бол comment ба description хэсэг дотор холбоосон бэлэн байж байгаа. Шууд аваад яг одоо үзнэ. За чатаар бичиж авах шаардлагагүй юм шүү. За тийм байна. За л тун удахгүй уулзъя. Маш их баярлалаа. Баяртай. За групп номер 2 таны уншлагаа эхлэхэд бэлэн боллоо. За таны сонгосон үзэр нь болохоор 19-ийн тоотой fluoride буюу дотгошоогоо өнгийх гэсэн утгатай ийм чулуу үзэр байна. Asterion гэдэг гариг холбоотой юм гин. Энэ Asterion гэдэг гаригийг нь болохоор би анхны удаа сонсч байна. Магадгүй жижиг солиор энэ төр байж болцсошгүй. За ийм сонирхолтой далдын өөр гаригийн өөр ертөнцийн харийн энергитэй ийм үзрийг сонгожээ. За юун түрүүн шууд энергийн шалгалтаас нэхлээ. Энергийн шалгалтын үеэр ямар ч мэдээлэл гарч ирж магадгүй. Тэгээ энергийн шалгалтаар нь гарч ирсэн мэдээлэл нь ерөөсөө л групп номер 2 нь таны групп мөн гэдгээ батлах зорилготой зүйл байх юм аа. За хөөсөн групп номер 2 энергийн шалгалтын хэмжээгээ фоо доошоо орж гарч ирж байна. Ухаантай байх, шөнө мэхлүүлэхгүй байх, эрсдэлтэй юм хийхгүй байх, бодох, тунгаах, сериос байх, жоохон хүнд энергитэй байх гэх мэт утгатай үзэр байна. Judgment шуулт гараа шүүлтийг бэлэгдэж болно. За ингээ хэлжсэн чинь миний ихэрдэл уншлагад амжилт төсөөг надад мессеж явуулж байна. Ямар хөөрхөн мессеж notification надад ирлээ. За тэгэхээр юу гэсэн үг юм? Өөртөө хатан хандах талаар өөрийгөө шүүх талаар байж болно. Яг үүндээ эргэн тойрны хүмүүс нь танд за групп номер 2 танд ийм нэг өөртөө итгэлгүй болох зүйл та өөртөө итгэлгүй байна. Яг одоо өөртөө итгэлгүй байна. Өөрийгөө нилээн шүүжин. Өөрийгөө маш хүн дээр тусгаж авж гин. Яг одоо царай алдсан гэдэг ч юм уу тэрнээс ахуулаад сүултээ бүр би л муухай аштай би л болдоггүй гэх мэт иймэрхүү байдлаар өөрийгөө шүүх хандлага байна. Гэхдээ таны эргэн тэгээд та болохоор миний эргэн тойронд байгаа хүмүүс ч гэсэн намайг шүүдэг, намайг хүлээж авдаггүй, намайг муухай байна гэж бодож гин гэсэн бодлууд таны дотор байна. Гэтэл эргэн тойрны хүмүүсүүд нь танд сайн сайхныг хүсдэг, амжилтыг хүсдэг, таныг шүүн гэхээсээ илүү хайрладаг байж болцсошгүй гэж гарч ирж байна. Тийм дандаа юм маш хүнд энергиуд ороод ирсэн байна. Амар хүнд бас хүнд. Тэгээд одоо энэ шүүлтгийн үзрэн жишээлбэл дээшээ гараад ирчих юм бол хүн гаднаас шүүлтгийг амсах талаар байж болно. Нийгмийн байр суурийн талаар байж болно. Бусдын хажууд бие авч явах талаар байж болно. Тэгээд өнгөрсний асуудлын талаар ч гэсэн байж болно. Гэтэл энэ үзрэн доошоо гараад ирэнгүүт энэ зүйл гаднаас биш дотроос орж ирэх гэсэн утга байж болно. Тэгээ яг энэ шүүлт гэдэг үзрийг авсан чинь миний ихэрд бол надад амар гоё амжилтыг хүсээд ерөөхдөө хайраа илэрхийлсэн мессеж өгч байна гэдэг чинь гаднаас бол ингээ хайр орж ирээд байдаг. Гэтэ дотроос бол хайр орж ирэхгүй байгаад байна гэсэн утга гарч ирж байна. За тэгэхээр энэ мессеж танд үнэхээр таарсан санагдаж байгаа болбол групп номер 2 нь таны групп мөн гэсэн үг. Тийм учраас уншлагаа үргэлжлүүлье. За энэ харилцаанд яг юу болоод байна вэ гэдгийг одоо харж эхлэе. Харилцааныхаа голыг нь харцгаая. Зүүн талын хүн нь таны үзэр гэж харах болно. Баруун талын үзэр нь түүний үзэр гэж харах болно. Гэхдээ байран солигдох боломжтой. Хэрвээ байран солигдсон байвал угаасаа байран солигдчихжээ гэдээ ойлгомжтой харагдах болно. За таны үзрийг харъя. Таны харилцаанд дах байр суурийг харъя.
таны тэр шүүлтийн талаар хүнд энергийн зүйл нь энэ таны асуулгаад байгаа харилцаан дээр бас мэдээж нэлээд нөлөөтэй байж болох үз байна. За таны үзэр болохоор 3 илд доошоо гарч иржээ. Сэтгэл шарах. Тест идэгдэггүй, ангадаггүй, болдоггүй сэтгэлийн шарах. За түүний үзрийг харъя. За амар амгалан тухтай байх. Энэ үзэр нас X хүмүүсийг бэлэгдэж олон өнгөрсөн харилцаа. Ялангуяа гоёор дусаагүй өнгөрсөн харилцааг бэлэгдэж болно. За энэ харилцааны төлөв байдлынхаа үзрийг харъя. Ярилцах, нээлттэй яриа энергийн солилцоо байна, мэдээллийн солилцоо ч гэсэн байна. Ер нь бүтээй болгоё гэсэн энерги энэ харилцаанд байна. Гэхдээ гол нь чухам тойрын энерги энэ харилцаагаа болгоё гэдэг нь үү? Эсвэл өөрөө өөртөө болгоё гэдэг нь. Тэр нь одоохондоо жоохон ойлгомжгүй байна. За таны түүний талаарх бодол ба мэдрэмж харцгаая. Бодол. Ace of Swords. Мэдрэмж. Queen of Wands. Окей. За түүний таны талаарх бодол ба мэдрэмж. Бодол. Мэдрэмж. За Justice шудрагс. За. Neptune, далайн. За, групп номер 1-ээс хэрэг та групп номер 1 татагдчихсан бол групп номер 1-ийн нэг гарч ирсэн мэдээллүүд танд бас хамааралтай мэдээллүүд гарч иржээ. 0551 сахиусны дор 0555 сахиусны дорууд араасаа бим гэж гарч иржээ. Тэгэхээр групп номер 1-ээс ч гэсэн танд мэдээллүүд үнцэнтэй мэдээллүүд орж ирэх боломжтой байна. 0606. Ямар их сахиусны тоогоор бүр бөмбөгдүүлчлээ. Нэг дор дараалаад хидэгч харчваа. 0616 за. Ямар амар их орж ирд юм бэ. Вау. За энэ тэлэр сахиусан тийм групп номер 1-ийг бас заавал сонсоорой гэд. Тэгнэ би нөө камерныхаа цагийг харангуут л гэд бум гэд тоо давтагдсан тоо гарч ирээд байна. Тийм тэлэр групп номер 1 заавал энэ групп номер 1-т бас төстэй энерги байна. За энэ харилцаас давтай ч юм шиг давгүй ч юм шиг ер нь бол давтай байх магадлал өндөр энэ шүү энэ харилцаа ерөнхийдөө гэхдээ ийм нарийн ширийн ийм асуудлууд гэж байна да ийм бодлын алдаанууд бодлын асуудлууд нэг ийм зарим зүйл нэв хаваагүй байх гэдэг ч юм уу те за энэ таны хүн ер нь бол танд санаа зовсон байдалтай байна санаа зовно гэхэлэр бас яг үнэн биш юм жоохон танд санаа тавьсан байдалтай байна гэх юм уу гэж хэлвэл илүү өнөө санаа тавьсан байдалтай. За манай групп номер 1 биш групп номер 2 өөртөөгөө харилцаан тухтай биш байд юм байна да гэд анзаарсан байгаа даа. Энэ нөгөө хүн нь. Энэ групп номер 2 өөртөө харилцаа нь гоё биш ээ. Тухгүй байна. Өөртөө тухгүй байгаа юм байна. Өөртөө тухгүй санагддсан байна. Тэг ингээд дотоодоосоо хангалуун биш байгаа даа. Дотоодоосоо ийм төлөв биш байна да. Мань хүн гэд анзаарсан байгаа даа. Таныг тэгж анзаарсан байна. За гэхдээ таныг ийм айгүй хичээмтгийн хүн гэж хардаг. Маш хичээж гэн. Шудраг байх гэж маш хичээж гэн. Угаасаа ч шудраг хүн. Тэг айгүй юм үнэнчүн бол мөн үнэн чудлаа ярьдаггүй, хулгай ядаггүй, араар тавьдаггүй. Ийм айгүй зөв хүн тэгээд энэ зөв байх гэж маш хичээдэг хүн. Одоо ч гэсэн зүв байх гэж маш хичээж юм да. Тэгээ энэ мэдрэмжийн түвшинд харилцаа хоёр хүний хоорондын харилцаан дээр мэдрэмжийн түвшинд шудрагаас гэдэг үзэр гарч ирж байна. Тэгэхээр тэр хүн таныг ерөн жоохон хүнд энергитэй гэж мэдэрдэг. Гэтэ бусдад хүнд гэхээс илүүтэйгээр өөртөө айгүй хүнд. Ерөөсө таны дотор ингээд дандаа шүүх хурал болоод байна гэж мэдэрдэг гэсэн үг. Хүний дотор чи ингээд шүүх хурал болоод шүүх хурал гэдэг чинь өөрөө маш юм хүнд зүйл
Тийм үү ингээд хоёр талд суудсан өмгөөлөгч нэтэрээгээд суудсан тэгснэ шүүгч ингээд суудсан. За тэгээ ялтны ингээд гаргаж ирэл ярилцуулаад тий. За тэгснэ гэрчүүдийг гаргаж ирэл ярилцуулаад хүний дотоод ертөнцид ийм зүйл тохиож байна гэхлээр тухайн хүний дотоод ертөнцид яалтчгүй бараггүй маш хүнд. За гэхдээ тэрнийхээ үйл явцынхаа ачаар бас одоо юу гэдэг үнэхээр шудраг хүн гэдэг ч юм уу. Тэг үнэхээр баараггүй шудраг хүн, хөндлөштэй хүн болж иж магадгүй. Гэхдээ is it worth it буюу энэ ингэ заавал ингэ шаардлага байна уу гэдэг асуултыг та өөртөө тавьж үзэж болох нэ. За тэгээд тэр хүн бол таны асуулгаад байгаа хүн бол таны энэ асуудлыг ер нь мэдэрсэн, анзаарсан. Гэхдээ өөрөө болохоор таны энэ асуудлыг ингээд янзлах гад гэдэг ч юм уу те таныг аврах гад яарж байгаа байр суурь бол байхгүй байна. Өөрөө таныг анзаарж байгаа, инэрж байгаа. Гэхдээ тодорхой хэмжээнд бас танд зай тавьж өгч ийн гэх юм уу? Зай тавьж өгч ийна гэдэг holding space те та ингээд өөрийнхөө асуудлыг учраа олж яхад нь тэр хүн ингээд танд хань болоод хажууд нь байгаа таны хажууд байгаад ингээд тэр хүн чадхаараа өөрийн зүгээс тайван байх тухтай байж өгж ийн гэсэн үг. Тэгээ магадгүй тэр хүний ингэж тайван тухтай байж өгөх нь угаасаа танд хэрэгтэй байж магадгүй. Яагаад бол таны дотор ингээ арзалцаад байна. Таны дотоод ертөнц юм арзалцсан ихтэй. Сэтгэл төгшөөр ихтэй, хүнд мэдрэмжүүд ихтэй. Тэрэн дээр нэмээд нөгөө хүн нь буюу энэ таны асуулгаад байгаа хүн нэмээд ингээ санаа зовж өгөх, нэмээд за илүү зохицуулъя гэдээ ингээ шахах. Ингэх юм бол ингээ хоёрын мөргөлдөх гээд байна тийм үү? Хоёрын нэрийг мөргөлдөх гээд байна. Тийм учраас та ингээ арзалцаж байгаа учраас таны энэ асуулгаад байгаа хүн тэр арзалцааныг нь орших боломжтой юм суурь нь олж өгч ийн гэх юм уу? Юм тухтай таатай орчин хань олж өгч ийн гэх юм уу? Гэт орон зайг нь гаргаж өгч байгаа юм аяга мэт. Аягны дээр ингээ бахан бөмбөгнүүд ингээ бөмбөсөж байгаа бөмбөсчөөд өсчээд байгаа нь та тэрийг нь барьж өгч байгаа тэрийг ингээ зүгээр анзаарч ингээ оршихыг нь хүлийн зөвшөөрч өгч байгаа нь таны энэ хүн байгаад байна. За таны талд юу болоод байна вэ гэнгүү та юм хуучны шарах мэдэрсэн зүйл байгаад байна гологдлтын шарах тэг ер нь л reject-лсэн шарах салсан нийлсэн шарах экстэй холбоотой асуудал байна. За та болохоор таны мэдрэмжийн түвшинд болохоор та бас тодорхой хэмжээнд өөрийгөө зөв юм хийж ийн гэж мэдэрдэг. Юу гэнтэй миний одоо хийж байгаа зүйл өөрийнхөө чадвар мадвартай бол маш ихтгэлтэй байдаг. За ойрт бас ерөөхдөө өөрийгөө гоёор мэдэрч эхлээд байж болзошгүй харагдчихээн. За нөхцөл байдлаас гартаа хатгах чадах юм шиг мэдрэгдэж байна. Тодорхой хэмжээний юм өөдрөг энерги бас байна юм. Хүнд энергийнхаа хажуугаар бас юм өөдрөг энерги танд бол яалтчгүй баараагүй байна. За тэгээ таны бодлын түвшинд болохоор нөгөө хүнтэйгээ ярилцсан, энэ хүнтэйгээ аягуусаа ярилцъя, оролцуулъя гэсэн юм энерги байна. Үүнээс гадна бас та өөртөө зориулж тэ миний дотор яг юу болоод энэ асуудлуудыг яаж шийдэх вэ гэдэг ингээд хүмүүстэй ярилцмаар байгаа, учраа олмоор байгаа, мэдээлэл олмоор байгаа тал танд маш хүчтэй байна. Тэгээ заавал гэтээ тийм миний харж байгаагаар бол амьдрал угаасаа асуудлууд угаасаа л байж л байдаг. Тэр болгоныг та ингэж амар идэвхтэйгээр очиж ингэж олоод мэдээллийг нь олоод гарц гаргалгааг нь олоод авах шаардлага бас бий юу гэж надад бодогдлоо. За энэ талаар сахиусан нь юу гэж хэлмээр байна энэ харилцааны талаар. За сахиусынхаа нүгийг сонсъё. Энэ харилцаанд юу болоод байна вэ гэдгийг сахиусан нь юу гэж хэлэх вэ? Юу гэж тайлбарлах вэ? Ninth House Exploration энэ бол ерөөсөө өөрийгөө тэлэх аян замнал юм гинэ. Тэгэхээр энэ харилцаа ер нь бол дажгүй байна гэж би бол дүгнэх юм байна. Тэгсэн чинь үнэхээр дажтай харилцаа байвал яана. Өдөржин шүнжин нохоо муу шиг хэрэлддэг тийм ээ. Хэрэв өдөржин шүнжин та хоёр нохоо муу шиг хэрэлддэг бол та үүндээ хоёр хоёулаа үүндээ тухтай байна гэсэн үг. Тэр хүн үүндээ тухтай та хүнийг зөө гэж бодоод байна л гэсэн үг. Хоёрын одоогийн харилцаа ямар ч байдалд байсан ба тухайн хүнд бол энэ одоогийн нөхцөлийг аюу гой тухтай таатай байна гэж хүлээж авдаг. Та болохоор би зөв юм хийх ёстой учраас ингэхээс арга байхгүй гэж хүлээж авдаг. Ерөөсө таарийн харилцаа ямар ч байсан бай. Яг одоогийн байдал дээр хоёулаа санал нийлээд байна. Түүний хувьд тухтай учраас таны хувьд зөв санагдаад байгаа учраас. Гэтэл одоогийн байдал үнэхээр нохоо муу шиг хэрэлттэй байн салж нийлдэг байгаа байвал буруу зүйлийг тухтай гэж бодсон гэсэн үг. Та болохоор буруу зүйлийг зөв гэж бодсон байна л гэсэн үг тийм үү?
Тэгээ сахиусынхаа хувьд болохоор ер нь юм дотоод аялал айгүй их болж гэн философик бодлууд, өгнөлтүүд өөрийгөө олж таньж мэдэх, гадныг олж таньж мэдэх ийм үйл явц энэ харилцаанд яг одоо зөнхөлж байна. Тийм учраас энэ бас нэг тиймж том хэцүү юу гин те нэг юм онцгийн айж сандрах юм сахиусаас нь байхгүй ингээл ч бас дараа нь буруутчтай юм бол тэгэхээр та өөрийн шүүлтүүрээ хүлээж аваарай. За ингээд ер нь бол маш өөрхөн ойлгомжтой болж өглөө. Байдал бол ийм байна. Зөндөө үр шимтэн мэдээллүүд гарч ирлээ. Ойлгомжтой ингээд газрын зураг дэлгэцсэн юм шиг тий. Боллоо. Одоо бүгдээрээ нэмэлт хэсэг лүгээ шилж байна. Нэмэлт хэсэг дээр нь болохоор сахиусны харилцааг дэмжиж гин үү гэдгийг харъя. За бас нэмэлтээр сахиусны зөвлөгөө, үн гэхийг нь сонсцгоё. За үүн дээрээ бас нэмээд энэ харилцааны гой талууд юу вэ гэдгийг амар гоё тод харуулад өгье. Бас энэ харилцаанд үнэхээр яг болохгүй байгаа тий. Дажтай байгаад байгаа. Дажгүйгийн эсрэг нь би одоо дажтай гэж хэлээд байгаа. Тэгж хэлэх нь зөөгүй юу. Тэгээ дажтай байгаад байгаа зүйлс юу вэ тий. Энийг нь бүгдээрээ нээх болно. За хэрвээ та нэмэлтийг авахар шийдсэн болвол доорх комент ба description хэсэг дээр холбоос нь бэлэн байж байгаа. Тэрэн дээрээ дараад шууд яг одоо аваад үзэх нэ. За тэгэхээр над руу чат бичиж авах шаардлагагүй гэсэн үг. За тань өнрөө сонирхолтой хүсье. Тэгэхээр тунтахгүй уулзъя. За групп номер 3 уншлагатаа тавтай морил. За та 31-ийн тоотой Ammonite гэдэг юм хөрхөн чулуутай итгэл гэдэг нэртэй хүндрийг сонгосон байна. Маш үзэсгэлэнтэй зурагтай үзэж байна. За Ammonite гэдэг чулуу нь дээр үед ийм нэг далайн гаралтай амтай амьдардаг байсан гэсэн. Энийг голтногаа. Тэгээ одоо болохоор бүр устдад байхгүй болцсон. Гэхдээ дээр үед амьдардаг байсан үеэс нь ингээд чулуун хатаад үлдчихсэн хясаанууд нь маш их хэмжээгээр байдаг гэд. Тэгээд энэ амтныхын чулуу нь одоо үнэт чулуу болоод зарагддаг яг юм дээр үеийн зүйл байгаа. Тэгээ би энэ чулуыг харахаар одоо дээр үеийн Атлантисын хотын амтан ч юм шиг тий надад тэгж санагддаг яг юм дуун ч юм шиг хясаач юм шиг ийм амтны юу байдаг. За уншлах нь энергийн шалгалтаар нэгтгэх. Энергийн шалгалтаар нь групп номер 3 таны групп мөн байна уугүй байна гэдгийг батлагт нь та өөрөө мэдгэхэд нь тусалж өгөх болно. За групп номер 3 энергийн шалгалтыг нь харъя. За энэ хоёр үзэр нь сонирхолтой санагдаж байна. Нэгэн имийг бүрэн мөсөн шийдсэн байна. Шийдэхдээ нэг юм бүр эцслэе гэж шийдсэн байж болзошгүй. Энэ хүзэр болохоор уг нь хүзэрний эхлэлт нэдэг танилцуулгын хүзэр. Гэхдээ би энэ хүзрийг харах болгонд нэг юм бүр мөс эцэлжээ гэж харах гэдэг. За дахиад нэг хүзэр харъя. Ямар ч л лсэн нэгэн буцашгүй бүр мөсөн шийдэр тохиолсон байх шиг байна. Харилцааны талаар гинэ. Вау, нүцрэн дундлаа. Бүгд дундлаа. Үерхлийн талаар, харилцааны талаар, эргэн тойронд байгаа хүмүүсийн хүний талаар. King of Pentacles, хин нэгэн хангалттай, хин нэгэн хүн эсвэл та өөртөө хангалттай амгалан мэдрэмжийг өгч чадахгүй байгаа, тий, аюулгүй мэдрэмжийг өгөхгүй байгаа, өгч чадахгүй байгаа гэдэг ийм энерги гарч ирлээ. За зарим хүмүүс шууд гараа нөгөөх орон гэр солигдох, амьдралын тав тухтур алдагдах гэсэн утга бас байх боломжтой. За шууд уншлах руу орон энергийн шалгалт нь хэрэг болсон байх гэж наадаж байна. За зүүн талын хүн, баруун талын хүн энэ харилцаанд юу тохиогоод байна гэдгийг харж өгье. Зүүн талын хүн таны үзрээр би шийдсэн байгаа. Гэхдээ хоёр үзрээр солигдож болно. Хэрэг солигдсон байвал танд өөртөө бас нэлээд ойлгомжтой болно. Өө солигдчихжээ гэдэг. Нэлээд ойлгомжтой байх болно. За зүүн талын хүний үзрийг харъя. За буюу таны үзрээр strength чадал. За нөгөө хүний үзрийг харъя. Ашаа. Вау, окей. За та хоёрын харилцааны энергийг харъя. Баяр цэнгээ.
магадгүй 3 дахь хүн байх шаардлагагүй. За таны түнэл дарах бодол ба мэдрэмжийг харъя. Бодол. Мэдрэмж. Депресстэй үзэр халт харагдлаа. За түүний таны талаарх бодол ба мэдрэмжийг харъя. За энэ хүн дээр энергийн шалгалтын үеэр нь гарч ирсэн. Урвуу харсан зоосын хаан гарч ирж байна. Тэгэхээр таны асуудал гэж байгаа энэ хүн нь арслангийн орд байж болно, ягаас чи мэлхийн орд байж болно, усрахаг ордоос байж болзошгүй, матар өхөр охины ордтой байж болзошгүй. Тиймэрхүү байж магадгүй харагдаж байна. Таны талд болохоор танд охины орд эсвэл та өөр охины ордын авиртай байж иж болзошгүй. За хумах бас байж болзошгүй харагдаж байна. За гэхдээ ордууд бас нэг тийм ажил бодлого шаардлага байхгүй. Зарим хүмүүст нэлийн том яг тийштэй гэсэн мэдрэмж төрчөөд бусд нь болохоор ямар хөгийн мэдээлэл вэ гэдэг. Тэгэж магадгүй. За ер нь бол харилцаа дажгүй байна гэж хэлэх үү? Гэтэ бүх юм нь окей гэж би хэлэхгүй байна. Бүх талаараа окей. Бүх юм сайхан гэж хэлэхгүй маань. Гэтэ ер нь харилцаа хоёр хоёулаа харилцаа ямар ч байсан бай хоёр хоёулаа одоо байгаа байр суурьнда ер нь таатай гэх юм уу эсвэл өөдрөг өөдрөг байна. Хоёр хоёулаа одоо байгаа байр суурьнда өөдрөг байна. Тийм муухай айдас гэхээс илүү тэгэхээр third house communication ярилцах 3 гэдэг үзэр дахиад гараад ирлээ. Хоёрт хоёуланд нь хувьд нэгэндээ хуваалцах юм гой мэдээнүүд байж болзошгүй эсвэл гой ойлголтууд гэдэг ч юм уу те би ч юм таартай гэдгийг ойлгосон гэдэг ч юм уу эсвэл би чамайг баярлуулахаар шийдсэн гэдэг ч юм уу те ийм гой мэдээ гой тэмдэглэвчтэй сайхан мэдээ хоёрт хоёуланд нь хувийн улсуудад нь байна зүрхэнд нь байна. Тэрийг хараахан хуваалж амжааг байж магадгүй. Тийм. Тэгээд хоёулаа ялангуяа таалхлаар түүн нуруугаа харуулсан байгаа даа болохоор нэгнтэйгээ холбоо барихгүй эсвэл нэгнээ харж чадахгүй хамт биш. Гэхдээ энэ харилцаанд таавал айгу хүчтэй арчаатай гэдэг үг орж ирж байна тий арчаатай өөртөө хүчтэй байдалтай байна. Гэтэ бас жоохон зөрүүд байж магадгүй нэлийн зөрүүд хаалттай. За нөгөө нь болохоор бүр нарныгээд аз шаргалтай байна. Эсвэл гэтэ наргийн үзэр бас сөрөг утгатай байж болдог. Энэ ч нөө тарогийн мажоршканы хамгийн сайхан үзэр гэж хүмүүс ярьдаг. Гэтэ нууц сул тал нууц талд муу тал байдаг. Тэр муу тал нь болохоор энэ хүн бүх юм зүгээр нь штэ гэдэг нөгөө нэг аз шаргалаар асуудлыг нуудаг юм хүмүүс байдаг те эсвэл үзэгдэл байдаг. Бүх юм окей штэ зүгээр окей ингээд өөртөө зүгээр окей бүх юм окей гэдэг. Тэгэх ийм байдлаар өөрийн дотоод асуудлуудаасаа нуугдах асуудлуудыг хүлээн зөвшөөрөхгүй байх тал жоохон байх талтай. Гэхдээ ер нь бол түүний байр суурь аз шаргалтай өөдрөг байна гэж харагдаж байна. За тэгснээр нэгнийхээ талаарх бодлууд болохоор та ерөөсө түүний талаар бодмооргүй байгаа болцсон байж болзошгүй. Та бол зүүн талын хүн. Тэг бүр ерөөсө бодмооргүй болцсон байгаа. Нөгөө хүн бол өнгөрсөн ба ирээдүйдээ санаа зовж байна. Ер нь өнгөрснөө тунгаагаад ирээдүй яах вэ? Өнгөрсөн тийм болж ирсэн даа гэдэг ингээд өнгөрсөн ирээдүйдээ хоригцоо гэдэг хэрэг чи нөгөө хүний сэтгэл төгшөөр эсвэл депресс байх боломжтой болчихж байгаа байхгүй тийм. Тийм. За бас хүүхдүүд оролцоотой байдаг бол хүүхдүүдийн талаар асуудал, ах トゥ эгч дүү нарын асуудал түүний бодлогошорч байна. За мэдрэмжийн төвшөнд болохоор зүүн талын хүний үзэр нь temperance, balance гэдэг үзэр гарч ирсэн. Тэнцвэр, сахиусан тэнгэртэй. Тэр юм болохоор юмны туныг мэдрэмжийнхаа туныг аягүй сайн тааруулж байна. Мэдрэмжээ дагаад за энэ үед нь ямар үйлдэлийг яаж гаргах уу гэдгийг маш сайн балансын тааруулаад
зарим үед мэдрэмжээ харуулна, зарим үед мэдрэмжээ харуулахгүй гэдэг ч юм уу те. Зарим үед хичээн, зарим үед хичээхгүй, ажиллах амралтаа сайн зохицуулах гэдэг харилцааны хүрээнд те, ажлын хүрээнд биш, карьерийн хүрээнд биш. За яг юм карьер, ажлын хүрээнд хийж болно. Гэхдээ голцоо энэ харилцааны хүрээний уншлага хийж байгаа. Гэх мэт байдлаа нэлээд сайн зохицуулж байгаа. Заллах гэдэг үлээ. Заллах гэдэг энэ нэр үг юу вэ? Заллах гэж монгол үг байдаг. Заллах сайтай. Гэх юм уу? За нөгөө болохлээр яг үндэ мэдрэмжийн төвшөнд хамаг балансаа алдсан байгаа харагдаж байна. Хамаг юм юугаа суурай алдсан. Одоо би ингээд байн гуурыг өөрт нь амраа маглан гүдэг байсан юм байхгүй болцоож магадгүй. Дассан зүйлсүүд нь байхгүй болцсон байж магадгүй. Бүр цоошин орчинд ирсэн байж болзошгүй, нүүсэн байж болзошгүй. Эсвэл амьдралд дэндүү том өөрчлөлт гарч ирээд ингээд ер нь л тухайн хүний хувьд нар гэдэг хүнийхэн хувьд амьдралын тийм найдвартай байдал нэлээд хүчтэй алдагдсан байгаа харагдаж байна. Өөрийнхөө мөнгө санхүүн ч гэсэн буурсан байж магадгүй тий. Тэгээд бас нар гэд хүн нь хүч чадал гэдэг хүндээ хангалттай дэм болж чадахгүй байгаа. Хат болж чадахгүй байгаа тий. Би энэ хүний төлөө хангалттай ийм найдвартай мэдрэмжийг өгч чадахгүй байна гэдэг талаас өөрийгөө жоохон голох эрсдэл байгаад байна. Гэхдээ энэ бүхнийгээ бүгд ингэ өөдрөг байдлаар аргалж гин гэж харагдаж байна. Тэг аргалж гин зүгээрээ бүх юм окей байх болноо гэдэг ч юм уу те. Эсвэл окей байлгах аргыг олцсон гэдэг ингэж харагдаж байна. За харилцааны талаар өөр юуг мэдэж болох вэ? Тэгэхээр харилцаа lovers доош орсон гарч ирж байна. Харилцаа ер нь дажгүй гэж хэлж болохоор гэхдээ бас ингээд дотроо юм асуудлуудтай байгаа дагааз. Юу гэмдээ одоо хувийн эргэлзээнүүдээ хувийн зөрчилдөөнүүдтэй тий. Тэгээ бас энэ харилцаанд эвгүй зүйлсүүд бас тохиож иш магадгүй нөөг салах гэдэг ч юм уу. Тэр бол байх боломжгүй биш байх боломжтой. Тэр ихтэй та мэдээж өөр айгуу сайн мэдчихэж байгаа. За одоо lovers үзэр доошоо харж гарч иржээ. Тэгээ шийдвэр гэдэг үзэр гарч иржээ. За энэ хоёр байдлаар миний бол ярахад хэцүү болоод ах чи сонио. Яг communication харилцаа холбоо гэдэг жиргдэг үзэр дээр хоолой зангираад эхэллээ сонин тий. Нэг л учир нэгнтэйгээ ярих юм юу чөлөөтэй биш байгаа даа. За энэ хоёр үзрийн комбинац хоёр байдлаар эргэж болно. Нэг бол нэхэрдүүл гэдэг юм одоо сонирхохгүй би байлсан гэдэг ийм зүйл аж болно. Бид хоёр нэхэрдэл мөн ч аваагийн талаар одоо бодохгүй гэдэг ч юм уу. Нэхэрдлийн санааг режектлэх болох гэдэг санаа. Эсвэл нэхэрдлийн зүйлд дуртай дургу байсан ч гэсэн энийг болгоно гэж шийдэх. Им дурамчхнаар болгохоор шийдэх. Ийм хоёр боломж байна. Тийм үзэр гарч ирж байна. За бас тэгээд яг эхэрдүүлийн сэдв оруулж ирхгүйгээр хэлэх юм унших юм бол энэ хүн надтай таарсан ч бай, таараагүй ч бай, миний төгс хүмүүн ч бай, биш ч бай. Нэг бол болгоно эсвэл нэг бол сална гэж шийдэх гэдэг ч юм уу. Хэрэг миний айгүй тийм хүчтэй шийдвэр бол гаргацсан байгаа даа. Танягаас айгүй мэдж байгаа. Болов. The Emperor удирдлагыг тавьж явуулсан. Удирдлагыг гартаа хатгаж чадахгүй байх. Эсвэл удирдлагыг гартаа хатгаж чадахгүй байгаас болоод удирдлага хэтэрхий чангаар байх. За энэ асуудлууд бүгд эцэслэх болно. Энэ асуудлууд бүгд шийдэгдэх болно гэж харагдаж байна. Удирдлагын асуудал тий удирдлагыг гартаа хатгаж чадахгүй байгаа. Эсвэл удирдлагыг гартаа хатгах гэж байгаа хэтэрхий чангаачдаг. За тэгээд энэ миний төгс хань биш байсан ч бай нийлэн эсвэл төгс хань биш бол шууд сална гэд. Иймэрхүү ийм яг л ийм контролын бэрийн асуудлууд тий контролын бэрийн асуудлууд бүр хүмүүсээ эцэслэх болно гэж харагдаж байна. За энэ харилцааны ирээдүг нь бүгдээрээ сайхан цохиулгаж харъя. Тэгээд сахиустайгаа ярилцъя бүгдээрээ. За энэ харилцааны ирээдүг ямар их вэ? Ямар шүү чиглэл рүү явсан байна вэ? За ирээдүг харах талаар манайхаа ингэж хардсан шүү. Яг одоо байгаа сонголт, яг одоо чиглэж байгаа зүгийг нь л хардаад тэг хүн ирээдүйн чиг зүгээ хизээлэл хизээ өөрчилж болдог. Тэгээ угаасаа таруу уншлагаар ирээдүг харж байгаа шалтгаан нь ийм чиглэлсэн байгаа зүг чиг нь таалагдахгүй л ирээдүг өөрчлөөрэй гэсэн санаатаагаар таруу ер нь л ирээдүг харуулдаг, ийм мэргэлдэг
ийм хэрэгсэл байгаа даа. Тэгэхээр яг одоо та ямар ч сонголтоо өөрчлөхгүй яг энэ чигээрээ яг энэ замаараа яваад байх юм бол ирээдүйн ямар байх нэ гэдгийг харагдъя. Ten of Pentacles, Алстай бол яг энэ чигээрээ байгаад ах боломжгүй. Энэ харилцаа байгаад ах боломжгүй юу? Эсвэл энэ арга барил байгаад ах боломжгүй. Тэр нь бол ойлгомжгүй. Гэхдээ ямар ч ихлээс яг энэ одоо байгаа чигээрээ өөр томох байж болохгүй гэдэг ийм үзэр гарч ирлээ. Ийм unsustainable, тийм англиар unsustainable ийм тийм гарч ирж байна. Байнга ингэж ах боломжгүй гэдэг ийм үзэр гарч ирлээ. Тэг яалтчгүй харилцаа нэгт ажгүй харилцаа юм шиг хэрнээ. Хоёулаа нэгэнтэй сэтгэлтэй юм шиг хэрнээ. Мэдрэмжүүд нь, бодлын төвшүүд нь дандаа ийм зөрчилдөөнтэй ийм сонин шашин яг үндэ байдал юу гэж болцсохгүй юм шиг ийм зөрчилдөөнүүд байгаад байна. Гэхдээ хоёр хүн хоёулаа хувьдаа айгу мундаг л харгалаад байгаа болохоор байдал окей юм шиг харагдах гадж байгаа юм шиг. Тэ нэг ийм бас тийм амар муухай харилцаа гэж бол би бас хэлэхгүй маань. Тэгээ бүх юм окей яана гэж хэлэхгүй маань. За. Тийм тэгэхээр одоо бүгдээрээ нэмэлт хэсгэлүүгээ шилжээ. Нэмэлт хэсэг дээр сахиусны зөвлөгөөг харна. Сахиусны харилцаа дэмжиж гин үү? Сахиусны харилцаа юу гэж бодож гин? Юу гэж зөвлөж гин? За энэ харилцааны талаар та өөрөө анзаараагүй байгаа сайхан зүйл юу вэ? Бас та өөрөө анзаараагүй байгаа одоо тий сонин дэмий зүйл нь юу вэ? Гэдгийг нэмэлт хэсгээр нь харж өгөх болно. За нэмэлтийг авах шийдсэн бол доорх description ба комментс дотор холбоос дээр шууд дараад яг одоо шууд аваад үзээрэй. За туудахгүй болзъя.